Söyle, çabuksun sen oraya. Hadi, dur, dur, dur. Daha sertim. Одоо бид бүгдд ямар хүмүүс үлдчихэж байна гэвэл хөдөөний малчд гэдэг нэг 800 гороо өрхийн 16700 иргэн маань байна. Тэрнийх нь нэг 3-400 нь бол одоо орон нутгад ирж амжааг байна. Яг аймаг төрсөн иргэдэн бол бид аймгийн онцгой комиссттай ярилцаад 14 постороо багийн дарга нарын хяналтандор одоо оруулж вакцинжуулалт явуулах тал дээр нэг гарч ажиллаж байна. Гэвтрийнхэн хүмүүсийг одоо 3 өрхийн эмнэлгийн цэгүүд маань л гэрээр яваа хийчихнэ. Ингээд л ер нь бол одоо 7 хоног, одоо нэг 3 хоногийн дотор бид бүгд бол 12 өрхийн нийт иргэдэг яг вакцин хийлэх сонирхолтой сайн дураараа байж байгаа иргэдэм бол бүрэн хамруулж чаднаа гэдэг. За нэгдүгээр өдрөөс эхлээд нөгөө коронавирусын халдварын нөгөө вакцинжуулалтанд одоо дайшлагдсан хамрагдаж байна. За одоо одоогийн байдлаар нэг 5 өдрийн өнөөдөр хүртэл 1030-аад гаруй иргэн хамрагдаад вакцинжуулалтанд хамрагдсан явж байна. За ажлын ажил хэмлэл өглөөний 7 цагаас эхлээд оройн 10 хүртэл за 9 өнгөрөөгөл байгаа. Тэгэл 10 хүртэл ерөнхийдөө тогтмол одоо иргэдэд хамруулж байна. За дөрөвд хоногтой нэгдүгээр сахуулаад өнөөдөр өдрөд хоногтой үйлчлж байна. Ер нь өдөрт ундчаар 200 гаруй хүн, зарим өдөр 300, зарим өдөр 200 гаруй эдрэгэл ер нь 200 гаруй хүнд үйлчлж байна да. Өглөө 7 цагаас орой 9 цаг хүртэл ундчаар бол нэг 200 гаруй. Өнөөдрийн байдал би 7-оос нэг унд хүртэл нэг цаг хүртэл 128 хүнд вакцинацаа сонсож байна.